네, 맞았다. 강탈심님. 나 이제 맞아. 맞겠지, 씨, 정말. 흐르. 아이씨. 그치, 흐르 나가 맞았다. 나만 했지, 뭐. 그치, 흰 얘기인데 속 이렇게 된 시디. 아가 다시 우르게 듣지 야할 때 이렇게 가라더나 야할 때 주시다 지금 다 야할 때 우르게 듣지 또 문긴 허이로 놓고 주시오 허이로 놓고 허이로 지금 홀 봐봐 나다 들이야 나 대우소 두후 아름다운 루트 갔으면 한다 문곡치다 담냥친 호타체게 얼음이 샀다시대 담내 호타체 호타시대 저다 호타 아 문곡 이렇게 치지 저다 밑에 사전에 들다 저 내려 비쩍 내가 한번 들이 치지 저 문곡 썼으면 아시엠에 저다 어휴 아가 글쎄, 하면은. 다른 글쎄, 야만 하면 안 되면 죽어. 빛이 깨어나도 죽어. 왜, 다 누구 있어? 처음에 우리 죽어. 왜, 다 야, 처음에 우리 죽어. 왜, 다 누구 있어? 다라야, 그, 흑질 또 더요. 어, 처음에 우리 딸이 야식도 좋아. 징그러워, 이거 봐. 야, 저거. 징그러워, 이 새끼야, 맞자. 저거, 저거, 요즘 듣고 있어. 맞춰! 야, 힘들어. 야, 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 무거워, 무거워. 이게 무슨 일정한 대리? 무거워, 무거워.
Бүш. Чамаг захирал дуудчих. Аа. Чи чи наад үдээ ачаа. Харин юм өргөцсөн юм аа. Али? Бүш. Яал гэж дуудчих яана чи. Чамаг ямар шагнуулагчтэй. Садгач өстө хяргаж байна. Яана. Уралхаас нь хурдооч. Зай нуусо. Бияч мэдх юм бэ? Өөр болч. Оо байж. Байж. Аа байж. Аа. Өшиг. Миний өшиг нэг ямлаад өгөөч. Энэ нүдний байгаа гэж. За за. Одооч яа. Хинэ байж. Хинэ. Юу яа. За байж. Өш за зай нуу. Хинэ л хий. Нэг жил нэг газар ажиллачаад одоо миний нэр чи чи нөө хин штэ. Чи нөө хин бистэ. Сүүлч удаа би чамд нэр хэлээ. Ади. Том. Дорч чихээ. Том. Том. Дорч. Том. Том дорч том. Тийм ээ? Бишээ. Том дорч том. Том дурдаа дорч том. Дорч том том. За, баярлалаа. Баярлалаа шүү. За, дорч том том. Бишээ, том дорч том байхгүй юу? Өстой хийнийг яах вэ шүү. Энэ дөхнэрийг л надад өгсөн байх юм да. Бурхан гэж. Вай. Ороо. Захир намар дуудсан. Дуудсан. Шууд очоо. Хүнтэй байна. За. Жаахан хүлээх юм дээ. Хүлээж яа. Хүн гараагүй байна. Уучлаарай дарга. Уучлаарай. Уучлаарай дарга. Уучлаарай дарга. Йоо. Хөөш. А уучлаарай дарга. Гэхдээ би ингэж аах гэж тээ. Йоо, үс татгах. Хяргаж гин. Аа, стэ өнөд хяргаж гин. Оо, биш. Гэхдээ би ажилт чи яс. Намаа хатаа та. Та чи ч үнгэсэн. Та чи стэ. Дэсээ даргаж өнөдр хяргаж гин. Оо, биш. Та чи орол. Дөвч байсан, бурууч байсан. Уучлаарай дарга. Уучлаарай дарга гэдэг уурай. Тэгвэл чиний аминд орно шүү таа юу. За, стэ нэр. Гүчний үдээ яс. Цохолц юм уу? Эй. За, манай даргач стэ гөхнөттэй үнийг үдэж чаддгүй юм да. Тийм ээ, нарийн мэдсгийн дарга, нарийн мэдсгийн дарга гинэ найзаа. Тийм шүү. Манай нарийн мэдсгийн дарга ч амтахгүй да. Ош, тачаан гэж юу? Би тэр жил гөхнөттэй ороод дарахтаа заглуулж 3 хоног алдарч ивдсэн шүү дээ. За чи ч өнгөсөө. Ош, гал байхгүй ч гоо. Байхгүй. За. За би найсан ч юм даа. Сайхан загнуудаа загнуудаа гинэ. Сайхан амжилт хүсье. За баяртай. За чи уучлаарай гэдэг дугаараа заа юу. За баяртай. Йоо. Одоо та ордоо. Та яасан би орооч. Би та чинь зүгээр зогсоод ахаар орооч тий. Энэ захирлын нэрийг үнэхээр гоё иччээ. Алтай. Тийм байна гэж юу? Та зүгээр зогсоод ахаар орооч тий. Аа. Би энэ цуучгад ганц тамиг татчихад л яваад очий. Уучлаарай. Манай энэ тамиг татаж болдгоо юм шүү. Аль эсвэл таныг ирлээгээд хэлчих үү? Гүй хэрэггүй. Би өөрөө яваад орч. Юу яа? Чи надад нэг аяг хүүт ус игээд өгч. Тэгээ тэрийг уучаад л яваад орч. Би уугаад орч. Би ядчихвэн шүү. Байн. Кимгэ баатрыг нэшн оруулаа. За. За тол орчтэй. Mm-hmm.
надад усаж оруулаад өгч. Хэрэггүй. Би надад усаж оруулаад өгчдөг үү? Хөөш. Их чи би надад усаж оруулаад өгч л дээ. Их чи ахт яах вэ? Их чи энэ хөөш бүсгүй тэгэлтэй. Түгөө найзаа. Би ажиллаж хийж гин. Тэгэлтэй. Би оруулаад өгч л дээ. Тэгэлтэй чи надад нэг тус болч л дээ. Түгөө би чамаа сүгдөөд гойдг үү? Тэг. Чи надад нэг тус болч л дээ. Түгөө. Би чамаас гойж штэ тэгэлтэй. За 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 мэ. Баярлалаа. Ясто. Ясто их баярлалаа чамтай заяа. Орхоо цагэрлээ. Араа. Өгнө, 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 өгнө. За. Өгдөггүй яах юм? За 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 өгнө, өгнө, өгнө. Юунда нэхэд идэв. Өгнө, өгнө, өгнө. Өгнө. Баяста, баяста. Яг үгүй шүү. За. Юу? Хаш. Хуш, аашу. Аа, наа, наа. Аа. Аутгүй яах вэ? Аа. Аа, аа, аа. Авсан, авсан. Захирлаа, энэ хаан тавих уу? Энэ тавьчаад. Тэндээс хандлаа аваад нашаа суу. Аунаа, аун. Авсан. Аутгүй яах вэ? Тэ. Ого. Я. Юу. Тэ. Ого. А. Тинэ тин. Атаха. Чи нөгөөдөө авсан биз дээ? А? Аваа. А. Ого. Өгдөг юм уу? Өгнө. Өгье. Гэ чи юу яриад байгаа юм бэ нөхөр минь? Тэ. Тэгсэн тэгсэн. Авсан биз дээ? Тэ биз дээ үүш. Авсан. А. За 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 за. Аде. А? Аа наа наа. Аа наа. Аа. А. Чи. Гайч тавьчихсан. Атташтай чи намайг хүчи яах гэдэг юм бэ? Хүчи зайлшгүй хүчтэй чи. Яах гэдэг юм бэ? Яасаа хогж удаа. Аштахан байгаарай. Чимрээ. Би нэрэс танта хүн тамарч ирсэн. Ямар хааша хогно. Гэж хилдэг байхаа хилдэг тэгээд халагдах тушаал бушуухан гаргаад ир. Хэний нэр дээр бичих вэ? Өөрийнхөө нэр дээр. Өөрийнхөө нэр дээр. Мэд. Загла үнэхээр миний буруу шүү. Сая хаалга тань дээр очдөг миний буруу. Би ажил дээр хондог миний буруу. Би плейтгээ шатаасан миний буруу. Ер бүх юмд би буруу тааж байна. Үнэхээр би буруутай. Энийг энийг энийг. Аа. Би анда би анда. Би загралыгаа аварна. Би ер нь би ер нь бүтгэх үнэлдэ. Бич бич бич. Та намайг хаалж болно. Хаалж болно. Нэр. Энэ. Байрны шин төсхөр. 2 давхар 66 номер. За бошоо явж байгаа. Баяртай уулзсоо гэж яваа. Аа! Яста. Бүтэлгүй нош юм да. Хүмүүс, хүмүүс би баяртай уулзсоо. Энэ хараа. Гомб дөрч зомбо. Зомб дөрч хом гэж. Би баяртай уулзсоо. Чи харалтаа. Би баяртай уулзсоо. Нэрээ. Сайхан. Сайхан. Би баяртай уулзсоо. Би баяраар шагнуулсан. Хурра.
때 비키는 조든 작은 짓다. 가지다. 이리가 왔어. 좀 좀. 자, 탄촌. 뭔기는 왜 살아가면. 어, 저들 또 저들. 빠져줘. 예, 저들. 야나. 야나. 옳다 봤어. 만나는 거 있었어. 봤어. 봤어. 진짜 요거 알아 드릴 때 돈 내. 봤어. 야나. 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 야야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 야
Айл санаа нат авчгаа да. Ашаа яхаа дараа. Хаач хатаа мэдэхгүй.
Тимбич. Тимби. Дура. Ай точа. Чихба. Та имбе. Та имбе. Миний нэр. Миний нэр. Майл. Чамшиг өнгөс улмаас одоо би сална. Араа тавч байгаа юм биш үү? Өстөр үтний улаа. Амт шившиг. Яагаад ч үгнэ чи? Яагаад ч үгүй чи? Би яасан бэ? Гэтэ би ч юм уу. Яасан бэ? Яагаад таван биш юм бэ? Баяси. Чин миний хувцас энэ гитугаа миний эмиг бүгдийг ялгаад байна чи. Миний хонгор яагаад байгаа юм бэ? Баяси. Чи тэмээ. Юу болдог юм бэ? Миний хонгор гинэ. Би чиний хонгор чинь биш. Чи чи цонхоогоос хонгортой надад үгүй хэлээрэй чи. Хонгор минь дээ. Би чамаа. Хонгор минь би чамгүйгээр яаж амьдрах юм бэ? Хонгор минь. Дуугаа. Гүцэ. Дуумраа. Чамгүйгээр би яаж амьдрах юм бэ? Чи яваач тий. Би дахиад чиний над нялуун заваа өгөөч сонсохыг хүсэхгүй байна. Дуумраа. Чи би тэр нэг дээвэр дор. Нэг тооноос хоол төгнө гэсэн. Төмрөө. Би чам хайртай шүү дээ. Яа чамгүй амьдрах юм. Яа, миний хутас аа байна. Би яасан бэ? Би яагачгүй шүү дээ. Чи миний тэр хутас юм. Бэлтээ дай. Хутас аа байна. Хутас аа байна. Бэлтээ дай. Юу тас хийвэ? Хутс хутс аа байна. Чи өште. Үнэхээр надад салыг шийдсэн бол мама. Чимдаа шагналын бараа авлаад. Күйт. Энд чин. Одоо тэгээд миний юм өрдөл энэ хоёр юм уу? Ти баган л. Би чамтай хамт амьдарч байснаас үед миний мөнгөөр авсан юм биш үү баймар юм та? Чи бол яг тэ чадлтын хэтэ ийм сайхан ирэмж өөрийг олоод авна шьд. Аа харин би бол хаягдчихж байгаа юм хэтэ юм чи. За яах вэ? Өөчөө 50 сэтгэл гаргая. Баярлалаа. Би чамд энэ гэрийн бүх юмыг бэлэглэе. Их баярлалаа. Зүгээр зүгээр. Өршөөрэ. Та энэ орон дээр өөр хүнтэй унтах уу? Тийм үү?
Мэдээч хэзээ нэгэн цагт хэний хүнтэй суул тэр хүн унтчих таав шүү дээ. Чи ястаа нэг өдгөл эмэлтэй. Би чи өдөө чи салчаа биз дээ. Нэрэ. Тэгсэл тэгсэн. Өршөөгөө та тэр миний хоол өгдөг том аяганд өөр хүнд хоол хийчихв хөө. Тэр хүн чи мэдээч гэрийн эзэн юм чи том аяганд л хоол өгдөж таарна шүү. Ээ тийм үү. Тэгвэл би тэр том аяган авъя да. За ингээд баяр та. За нэг үсч. Чиний нада хоёр нүдэн дээр чинь дахиад өөр хүн үсэх үү? Мэдээч штэ. Миний нөхөр юм чи миний бүхэл юм дээр үнсэж таар. Та нэг өөдгөө юм дээр чи. Яг үсэлж харагдаж чи. Чи өтер чи надад салчаа хэдтээ. Та. Би ч ихэд явах шигтэй. Тэгэжтэй. Би дахиад хэзээ ч иргэд ирэхгүй шүү дээ. Чамд аз жаргал хүсье. Чамд ч аз жаргал хүсье. Баярлалаа. Хөөш. Би бүр мөсөө явлаа шүү. А? Яваач тэ. За чи ангж бай. Чи өтөр энэ салалтанд ганцхан чир буруутай шүү мэдв. Яхаар одоо би буруутай болчихидгий. Яхаар гинэ чи. Яхаар гинэ. Гүчи. Би яхи. Чи энэ гэр дотроос энэ цонхоор нууц амраг гаргаж явуулаа мэстэй чи а? Ямар нууц амраг вэ? Болчи. Би энэ цонхоор хүмүүс ихийг мэдээд. Хэнэс нөхөж очоод өөр ихөө энэ гараар мэдэж нүчи нам цогцоод ороод ирлээ. Заа юу чи? Яана. Би ястаа амьдралдаа манай гэрийн цонхоор нууц амраг явахыг хараагүй. Амьдралдаа ч нэг хүн өсөрч яхахыг үзээгүй мэн. Шимгээ чи. Болио өстэй чи. Би чи хийсэн нэрэ. Гэчи. Чи нотлол доо. Чи нотлол. Нотлогоо чи хаа байгаа юм бэ? Нотноо би. Яг нотлоо шүү. За хавэ. Үсэрсэн хүн хаа байна? А. Ямар ч үс би энэ гараараа. Энэ гараараа. Нам цогцоход ороод ирлээ ойлгож байна уу? Нотлогоо чи хаа байна? Юу гэнэ? А? Нотлогоо чи хаа байна хонгор минь? Чи нэрэ. Чи нэрэ. Яасаар одоолгож байна а? Яа чи хацгараа мэд үү? Би одоохон дөрөв нөхрийн чи авсараа цавтаа нүрэлдүүлнэ. А? Ноттоо тэгээчтэй тэгээ. Ача хатгаараа би одоохон ноттоо чи. Ноттоо ноттоо. Ноттоо чи хараарай мэдүү. Томозан тух Black Whopper. Ай. Шоха у 66 л байсан да. Аа. Яа, бол юм да. Ой.
ингээд одоо миний байр болчиход үгүй энэ одоо тэ бүх юм шин тя тя хо м үгүй энэ мөр цахил намар одоо мөр чилтэг мэдээд мөр оо энэ одоо хөл нь одоо юм хэврэг юм дий сонгоддаг зураг вайн компани гэж арахгүй юм та. За хүй зурагт энэ дарааг нэрээ солиорсон юм биш үү? Гү надад бүр тавилгатай. Гү тэгээд бүр 21 нэг чин зурагттай. Гү нэр зурстаг хүзөөний хасаг гоцоот зүтгэндэ. За үйн цагийг үйн нэр дарга нэр биш ямар сайхан билег дэмбрэлтэй очиж очиж эмэгтэй эрэгтэй хос хоёрын ой бух сонгодог байр үй хүхийнэ Я. Квинт стадиевач байчмар байж орлон уалтуу. Квинт гэрлийгээ явуулсай. Ой. Аа, дээр дараарас тийм. Я толгоо шивш хэмэ. Энэ бол нутаг хэлтэй. Нутаг гэсэн баха. Чиста ивгүй цохолоо. Ямар их өвдөж ийна яас. Яагаад ер нь намайг цогтөг байна уу? Харин та чи юу вэ? Чимгээ. Гүй та чинь хаанаас ороод ирвэ? Тагтан дээрээс. Аа. Ингиж ах гэж. Гүй ойлгомжтой бүх юм ойлгомжтой. Хөш хүний амьдралд юу ч тохиолдох үү? Хөш найзаа би ч юм тус болж чадсан шүү. Надаа эмэгтэй хүний хувц байхгүй л дээ. Гэхдээ чи яг надаас миний цувыг нөмрөөд гарч гүү бүр болохгүй манад байсан ч болно шүү дээ. Тийм биз дээ. Та ч одоо юу яриад байгаа юм бэ? Би таныг яах ч вэ? Би бол хонь л гэсэн үг. Хүшээ. Та ч одоо ганцаар солиотох юм хайшаа юм бэ? Ажиг гараач бэ? Та одоо яах юм бэ? Та одоо яах юм бэ? Одоо манай нөхөр ороод ирэх гарах та. Би мэдчихээн нөхөр чинь хөөж байгааг. Би нөхрөөс чинь айхчгүй заяа. Юу яриад байгаа юм бэ? Айл гэрт орчих чи та одоо юу яриад байгаа юм бэ? Манай гэр зөө та хэрнээ юу ярих гэж юу яриад байгаа? Манай компанины чи авч гисэн юм дөө. Миний цахирал надаа энийг авч гисэн юм дээ. Энэ одоо таны гэр үү? Энэ тавилга энэ ор дээр тий бүгдээрээ миний хоёро хитэй багта танд энэ болгоныг худалдсан болч таарч өнөөдөр заа юу өнөө өглөө манай цахирал дуудаад энэ дүлхүүрийг өгөөд айтаа боломжтой амьдраарай гэсэн юм надаа миний хөш сэргэлдээ хөш сэргэлдээ хөш сэргэлдээ хөш сэргэлдээ хөш энэ одоо хөш би одоо яана хөш хөш гүн я та ямар хүн юм бэ? Багтнал өвлөчнэс хүн юм аа. Хөөе, хөөе. Ямар онд дээр готалтайга гүгээд элтэй биш үү? Алуу. Ашхам шаач. Загаагүйч. Гүн ч одоо дуу надтай. Цоц
чинь мөргөлдөг чинь нөгөө мөш харуулсан ба штэ. Салдаа гэдэг сурга зөрөө дотдог юм шүү. За гайгүй чи. Энэ штэ. Уу ян хүндэт нэг хөрөнгө дээдлэг хүн төмний төлөө зүтгэж чадна. Сонгогч таны эсрэг сэтгэлээс та бидний ирээдүйн шалтгаална. Ард учлал шудраг ёс эрхчлөө төмөн орныхоо ирээдүйн сайн сайхны төлөө зүтгэж яваа Монгол улсын засгийн газрын гишүүн Батсан хамгаалсан сайд Улсын банкын онцгой комиссийн дарга нийслэлийн иргэдийн хурлын тэргүүлэгч гишүүн Уйлсан Саны доктор Шарал Дорчин зөвхөн дорчин төлөө сандаан өгсөн Монгол төмөн нийтэд төлөө зүтгэн. Чата дуу надтай. Цоцол мөргөлдөг чинь нөгөө мөш харуулсан ба штэ. Салдаа гэдэг сурга зөрөө дотдог юм шүү. За гайгүй чи. Энэ штэ. Хөөш, эмгтэй сэрэлдэ та. Гүй энэ дотоо. Гүй сэрэлдэ хөөш яач вэ? Гүй сэрэчтэй. Сэрэчтэй, сэрэч. Гүй яана хөөш сэрэлдэ. За, за сэрч. За, за сэрэлдэ. За, гүй Нутгүй, нутгүй, сай, сай энэ эмэгт ухаалтаа очичлоо. Надаа ямар ч хамаагүй шүү эмэгтэй. За юу, нутгүй. Шаал газар асир. Айшу таныг эмэгтэй чи. Аваа лүхрэ хүн дэр гэдэг. Эхин миний эцэм. Эцэм чи. Асан цус ихтэй. Өтний дээ. Ягаад хүн чи ягаад хүн чи ягаад ч үстэ та хаад ягаад байгаа ба та гэрд орч ич ягаад 50 мөвдөг ягаад байгаа тоо хөөх миний гэр чиний гэр юм э чиний гэр ба өөр миний гэр зоо юу ягаад удаа ба яа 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 Би ягаад таа ба таа тоо ягаад танай гэр үү тий манай гэр зоо юу манай гэр үстэ Аа чи эн эн чиний айгу а ти миний ай мац чи би замбайт ки яс их тавилахтай яс их хэмрэ тэр зөхөвч яа энэ хараас энэ хараас чиний хуваа миний банаадчих юу ингэ таанах бод яс та дээр ус яти хаанаа юм бод тоош яти тайм хари би тоош бүгд хоёр нь үлдээх юм уу Уч гоо. Учраад ийм тоо хаа? Учраад яасан юм? Өө та чи чи дэми даагс чи. Нутрахгүй. Нутрах ойлгох. Нэгтэй хүнийг чи нэрээр дуудаж шүү. Нутрахгүй гинэ. Хингүй ойлгох. Таны шиг садар юм уу та юу гэр өчрөл болох юм? Сайн, сайн юу ч болоогүй шүү. Юу садарч байрагүй шүү. Тийм биз дээ. Хэлэлдээ. Чи садарч байрагүй шүү дээ. Тана амгаа чи цонхороор одерсэн. Тэгэхэр би орон дээр гаргаад тавьсан. Би үнэхээр оролцсон. Ордоо үз дээ шүү. Юу яриад байгаа юм бэ? Гүг ордог юм биш үү? Ордог юм би яг үнэндээ хэлчихсэн танд. Би ордог үзээ. Яа да. Гүг би үнэхээр матчихжээ. Уруудаа би амрууны хийцэн. Уруудаа гүг. Гүг. Аа, баяа. Та ойлгоочтой та ойлгоочтой Дуугаар тат дахиж би сайн нэг ч үг сонсох хүсэхгүй байна Та ойлгохгүй шүү Таны хасан үдсэн Та нар юуг надад гайхуулах гэв Та ойлгохгүй Я Ромк дэрлхөө чамай
хавэ тосог үлдсэн шүү дээ. Хингүй би танд яг бүх үннийг хэлээ л та. Манай байгууллага надаа байр өгөөд би тэгээд цонхон доо тана цонхон доо руу явжсэн чинь миний дээрээс өмдөнаа цамцунаа бас нэг нүцгэн уунсан. Би танд тэгсэн чинь та намайг барьж өг цотод би яг үннийг хэлж байгаа шүү удахгүй. Би танд яг үннийг хэлээд чи сэрэч юу нүцгэн юу шалтан аливаа чи сэрэч аливаа чи сэрэч ба сэрэхтэй чи гэсэн юу нүцгэн хүн бэ тэмрэ эмбэ Чимгээ! Гүй юу вэ? Ногоорсоо хараа эрхчин чинь. Юуны чинь эрхчин? Муцхай юм. Тэмүү чинь хаана байна? Би ястай амьдаар найцэр хуулиагаагүй. За төмрөө, альтайхан шиг байж үзээр агсардах газар очиж агсрын шүү зүгээр. Юуны чинь агсрах? Чи юу яриад байгаа? Үгнэ чи? Чи юу яриад байгаа? Эргүүгээгүй. Чи би чи дүрийн хэмээрээ дээ мэдүү. Ахсраагүй юм бол эн чинь яхаараа чармай шалтан гэртээ ирч идэв. За. Чи би чи дүрийн хэмээрээ дээ. Би ажлаа тараа гэртээ. Гэртээ би хувцтай гайсан. Койро. Тэгвэл чиний өмсөж ясах хувцчих хаа нугаа юм. Тэнэ чи. Мухар айчих чи зүгээр. Чи тэрнтэйг нийлж намайг дөнгөх гэж байгаа юм биз дээ. Куй.
чимгэ. Өдөө тэр миний энэ цонхоо чичнэ хөр яасан. Үхсэн үү? Чи одоо юу яриад байгаа? Чи юу гэж дөрөн дохроос хүн шидчихэдгээ. Хэрвээ чи дөрөн дохроос амьд хүн шидсэн бол тэр чи юу гэж үдээд амьд байж идгээ. Чи ч гэсэн энэ сууж яахгүй сэргийлэх цагдаагээ буу юм болоо байж идгэн байгаа үсттэй. Ногоорсон хар архичин чинь. Би арих уугаагүй шүү чимгэ. Күйрт. Уусыг эцснээ самдгүй мө хайшийн. Күө, чи өөрөө арай явж очиод орон дотор орцсон гэж бодоод байгаа юм биш үсттэй. Гайгүй байлгүй. Ичихчгүй гэртээ чармаа шатаа орчихж байгаа юм да. Ана. Аа. Аа. Чиний өнөө. Аа? Чи намайг чиний нөгөө өдөр өмсөж байсан улаан халаач яасан бэ? Юу яриад байгаа юм бэ чи? Хөөерөө ногоолч явахдаа улаан халаатай хүүхэд уулзчихсан андуураад байгаа юм шиг өвтө чи зүгээр. Чи хүн битгий ээлэг бариад байгаа чи. Чимгээ би арх угаагүй шүү аа. Ната. Ача бичгээ хутлаа яа дугаараа. Чимгээ. Яа. Хойро чи түр хамт арих гударсан болдоо руугаа уцтаад асуухгүй чи. Ууж итгэр юу хийсэн мартчих тийм үү хайшиг. А байна уу? Байна байна. А болтой юу? Тийм байна. Төмөр байна. Чиний наа тодорч байгаагүй юу? Аа явтай. Гаун гаун гэдэл. Чи ч яагаад ямар бадаа юм бэ? Тэгтэй хэрэг юу нэ? Тэгтэй хэрэг уу тасаа яах юм бэ? Автобус дотор шалтан өгсөн уустад байж зорж чадаад. Шалтан гинэ? Тэгэлгүй яах юм бэ? Би автобус дотор уу? Чи гачи. Болтой миний найз. Өөрхөө юм шиг битгий ирж үзээрэй те. Би чамаас таа таа яхи би хэрэггүй хэрэггүй. Даа би. Тэ би юм гарлдаг хүн ээ. Шарма шилдэг үсэн юм шүү. Гэмэт. Хамаа юм гаргаад явцдаг юм хата. Тамт тасарч. Толго өвдөд байгаа юм да. Йоо йоо. Чи арих уус юм чи өвдөлгүй чи яах. Гэвч яаж ярих уусна? Хинтээ ярих уусна? Юу ч сандгүй. Гэхдээ ядаж ихний ундах толгосноо санамаар юм байна. Бүр баяхгүй шүү. Заавал би одоо тэг зүудэлсэн хэрэг үү? Гэтэ цонхоор хүн шидэд зүудэлдэг юм баг та. Гэтэ шидсэн бол би шоронд орохгүй яах гэж. За чимгээд ял уулсан. Чимгээ. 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 Миний найз танайгаа уучлаарай та. Хөөрт. Чамаа зүгээр нас чи уучлаж байгаа шүү. Маяглаад байгаа. Чимгээ. Би тэгээд хизээ гэртээ ирсэн бэ?
оч дахиад эргэтүүлж надаас юм үлдэхгүй те. Юу. Тя. Дахиад дөрөв давхраас шидүүлвэл аз дайрахгүй те. Охонч амьд хүн аргатай гэдгсэн те. Тя. Ah.
Шимгэ. Юу ийсэн бэ? Зүгээр тамхил татчихэ. Чи найцаг тамхийг авчирсан уу? Авчирсан, авчирсан. За, за. Төргөө ороод ирээрэй. Дэрэж, очдаг юм бий дээ. Санта, Санта, Лучия. Чи манах биш штэ. Аа, яна. Яй. Нүцгэн хэрэгтэй хүн дээр ороод ирэх юм бэ? Яа, би айл амдуурсан бэ? За. Йоо, би юу яа? Эний чин аваад. Гүй гүй, эний чи тийш орох хуцаа юм аваад гараад ирэй. За. Ямар сонин тохиолдол. Хамтаа дандаа ингэж бүтлгүй таардчих юм. За. Йоо. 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 За. За. Та чи яасан? Эрэгтэй хүн бий, бүтэлгүй юм бий чи. Яна, намайг уучлаарай, би айд амдуурсан байна. Зүгээр, зүгээр. Наад чи очиж чинь гацдаг юм шүү. Зүгээр ээ, зүгээр. Би өмдөө өмсөөтгий, одоохоо. Наад чинь гацдаг юм шүү. Мэдчихэна, мэдчихэн, би өөрөө мэдчихэн. За, саяжиж байгаа эрүүгээр юм боллоо шүү. Алло. За отохон байж. Бэг за. Алло. Би олт. Гой нот. Чан зөөлт юм шүү. Огн би. Огн болтгол юм да. Зинэ. Яса. Тэнэ хат юм би. Хэ тэнэ хат юм шээ. Тэнэ хат юм шээ. Энэ нөхрөл. За байж. Чүг. Гагцсан биш дээ. Шууд шуудсан гэж. Аа за. Аа. Аа энэ нот ингээд л өгөх юм байж яасан тоньягүй. Аа энийг зааж. Аа бас энийг. За. За. Найсан чааш. Хамаг би энэ хөлс гарч таа. Оо за. Найсан чааш. Аа. Найсан. Тийм. Аа, тэгэхээр зөвхөн төө. Зөвхөнсөд ах юм ах үтэй. Өөр яах юм бэ? За, их ч юм уу яах юм бэ? Аа, яа, та бэц. Энэ үчтэй юу? Баахгүй. Аа, тэр манай нөхөр мэдээлэл таад шүү. Аль дээр бит хоёрыг мэдчихтэн ширмэн хариулан тавгаар толгой дундуурн цохоод тэгээд тэр чинь бишээ зүуд байсан гэж итгүүлсэн багхгүй. Зүгштэй энэ нэр бол. За за олон үгээр хараад. Одоо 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 гол гол линд энэ штэ. Аа тиа. Йоо. Ини ни зох. Яста санаандгүй юм боллоо шүү. Хадуцчлаа. Санаандгүй юм бол тандаа дандаа юм сони учраас таардчихсан. Та манахаар орж байгаа нэ. Үй яшиг та ганц би залууг хахаар дахин дахин ороод байл нөхөр маань уурлах байлгүй. За за баяртай. За. Үй та энэ цума. За. Эндээ тогч. За баяртай. За баяртай. Ингээч хөөхөт байдаг гэнэ та нар. За гайгүй. Би та нарыг өшөөг авна та. Та сайн байна уу? Сайн сайн та сайн байна уу? Би та нарыг дэдлэж өршөөн лээ та танихгүй баг. Үнэлтэй? Та манайхаар нэг зочлохгүй. Гүй гүй яах яах. Би завгүй байна уучлаарай баярлалаа. Байд. Гүй гүй би таныг урьж байна. Танилцъя. За за. Баярлалаа. Би юу яа ёо?
Ховц сонраа өмсчөөд айл дарах гэж байгаа хүн байна. Костюм бас нэг хэр нь ямар костюм тавилаад байна? Болох уу? Тэр тийм чухал гэж юу? Маш чухал. Италих ягав нэг судалтай. За за. Та итал костюм өмсөд яваад очихоо. За ер нь би таныг хүлээж идэх юм билүү? Гүүгүй яахын та наана хүлээж үгүй. Явж явж. Би араас чинь яваад очихно. За. За гайгүй. Та ховц өмсч үү? Та байж ирсэн юм уу? Би одох, одох. За. Ороод та. Баярлалаа. Чингээ. Аа. За чи ирлээ. Оо. Хин ирсэн бэ? Сайн байна уу? За танилц. Миний эхнэр Чингээ. Би тань нөө. Юу гэж би таныг таних юм бэ? Үгүй дээ. Би дурав чинь ягав. Та намайг хүнтэй амдарсан билгүү дээ. Төмөрөө намайг амдарсан юм шиг байна. Яа бид гур оц морцсон дандаа та хоёрын нүүр царай хүн байлгүй дээ. Тэрнээс яаж таних вэ? За танилцъя. Энэ гэрийн эзэн Төмөр. Батар. Батар. Айлуу Чимгээ явж хоолоо хийгээч те. За оцох. Оор шүгөр айлуу та тийш сууд. Айлу би зочны хүнд дэх юм алдаж гисэн байх шүүд. За айлу. Та их хэрэгтэй. Зүгээр. Анхнаас айлын хоймор лөө шууд гараад суудсан. Та надаа суу. За. Жимсэд. Та юунда нэрлэгсэн дэ? Айлу та наашаа. Суу. Чимгээ. Зочин дон цай. Одоо хоох. Та цай уу. Чимгээ минь дэ чи чинь одоо хүнд нэг ажилласан цай хийгээд өгөхөд яах юм. Зүгээр зүгээр сандрах юм байхгүй зүгээр. Чимгээ. Гүй чи тэр цайга цавтай наваад ирээч хөксөө. За яг нь зүгээр зүгээр нэг нь дооч. За. Оо шивгээ гүй юм болсон. Зүгээр зүгээр. Төрнийхөө гоочлаа. Одоо очихгүй. Ача. Чимгээ минь дэ чи одоо Шин ирсэн зочин дон цайгийн дүүргээд өгч хэрэгтэй шүү дээ. Яа ингээд дүүргэч. Би яаж хаалт. Оо өршө өрөө та. Яса дүүргэч. Миний энэ гараа. Хин хуршийн маань ажил төрөлд одоо амжилттай сайн л үү дээ. Гайгай. За сайхан байна. Ээ ингээд хэлсэн маа. Та өршө өрөө. Я төлөвч юу? Ирэн би одоо явъя дөө. Сайхан дайлууллаа. За. Би явсан дээр байгаа. Та одоо суу. Манайхыг дормжлоод байгаа юм шүү дээ та. Аа. Гүүгүү яалаа гэж би явсан. Тэгвэл зачин минь манайд хүн хоол идэж байж явах ёстой юм. Та суу. Огн би та суу. Чимгээ. Алив нэг хоол чинь юу болчих вэ? Одоо хоох уу? Ээ, чимгээ. Өлтөв чинь дижигчтэй. Та. Тау. Баярлалаа.
Хушгид. Зачин маана хушгын дуртай л үдтэй. Батанад хушгаа идэж. Хушгын голоо юу? Хүнийн голоод байна уу? Аа. Дилхгүй аш үдэрэ хац хац. Аа. Ухааста. Нөгөө та. Ох. Хөй. Хөй, хөй, та ясма. Алу. Яам та. Дайду. Яа дүндэ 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 яа дүндэ шүү яа нуур ош нуур цав цав бай танад бай даа дүндэ цав цав яа алцгаа яасан бэ хөө аа яагач хөө аа гуй цаадах чинь ээ нүрэ дүлчээд Яг очод л цаасгад үлдэхгүй юу? Яасан гэнэ? А яг үтэй. Чи ята юу ийм? А оф. Юу яг үтэй ачгүй. Одоосно бол дайлах гээд эсвэл чихэр. Чихэр али эндээс үзээд хэ дээ? А би эндээс олчглоо. Олчглоо хөө одоо. Ингийн болсаас гурваас тав дэхэн хөнгө. Чихэрхгүй үргэлж хөөрэ. Таатай мэдрэмж. Эх үнэр үсгээс хамгаалсан. Бактерийн эсрэг уловч ус чийгээс хамгаалагдсан Ангар брендийн цэвэр арьсан эрэгтэй гуцнууд худалдаанд гарлаа. Ангар. Алхам хүрээсээ ат жаргалыг мэдэр. Яа тэрүүг нь хуулаад авчих ингээд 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 хаалаад авчих ингээд ингээд нотны ингээд ингээд авчих Майхо. За. Хүүши. Ич нүрэ яч. Юу нөгөө сандал дээрээс унаад нүр зүгээр халуун цай хийжгүй ажийн тий. Уучих шүү. Ээ. Надаа хот өгч. Яач уу та? Танд одоо манай хоол амтгүй байна уу? Та хоолын голоод байна уу? Айлын басаад байна уу? Гүүр яа тэгж таны хоолонд голоод өлсөн бүсэл хийж өгөх үстэ. За. Уустара. Миний энэ гараа. Өрс өгрөө. Та гээ. Ингээд. Ингээд. Ингээд.
ингээд өдрөө за би өршөөгөрөө ээ өршөөгөрөө одоо хоо би заа би би уудгүй ба зүгээр ууч ууч зүгээр дэн ам төдөгтгөө аа Ачаа. Ачаа та хоцор лугаа. Ээ, наа дуу амаа. Ачаа. Зүгээр. Аа. Аа. Одоо бүгдээрээ. Бялууга идчихээ дээ. Ээ. Хумраач. Ячаа бэ. Өршөөр, өршөөр. Та. Хумраа. Юу юм болсон? Гастай юу юм болсон? Чи чи яаж байгаа юм бэ чи? Юу болж байгаа юм бэ чи? Яах вэ? Яаж гэж чи хүнийг ингэж байгаа юм бэ? Чам хүнийг хайрлах сэтгэл гэж боолоо. Маа. Юу? Тахад ит. Хатж байна уу? Хэ? Энэ шарра ярьж байна. Маа. Энэ гайц юмс гутар. Баяртай чи. Баяртай гооч чи. Чам хүнийг хайрлах сэтгэл гэж байна уу чи? Яагаад хүнийг яагаад гэж ингэж байгаа чи? Яагаад хүү та нар? Муссаа мэгцэг огчонгууд. Би одоо зүудэлж байна намайг хар. Чи одоо тэр хайруулын тавгаараа намайг цохооч. Би зүудлээд үгүй заая. Үгүй ядчих вэ би та нарыг. Чи хайрлах сэтгэл авах. Ооч би ирхүн шүү даа. Би асибэ. Би асибэ. Тумраха та ясих дээрлчихлээ. Энэ харалдаа энэ чи миний гац хойдын хувц штэ энэ чи. Тумраа чи яалаа гэж гимгүү хүнийг ингэж байгаа чи. Чи ангич чи тэр хүнийг мэдээ гэж хүсээдэл би чамд одоо мэдүүлээд үгүй. Чи яалаа гэж чи гимгүү хүнийг ингэж байгаа. Бано. Бано болтоо юу? Тийм ээ. Би чимгээ байна. Тийм ээ. Би чамтай суухаар шийдсэн. Тийм ээ. Би нөхрөөсөө салчлаа. Тийм ээ. Би шийдсэн. Тийм ээ. Шийдсэн. Одоо чи хүрээд ир. Чиний цонхоор үсэрсэн гээд нэхэл дагал болоод хатуурхаад байгаа тэр хүн чиний найз болтоо. Миний дотны найз болтоо гэж үү? Тийм ээ. Чи бол галзуу амт. Чи бол солиотой. Чи хардахтаа бүр өвчин болсон амтэн. Хүн хүнийг хайрлна гэдэг чинь нэг нэгээгээ сахиж суухыг хэлдэг юм биш. Би чамтай сууснаас хойш нэг сэтгэлийн жаргал эдэлсэнгүй. Би найз нөхдөдтэйгээ ч уулзах эрхгүй болсон. Би эцсийн эцэст нь би ээжтэйгээ уулзахаас ч эмээдэг болсон. Би бүр театрт очиж юм үзэхээ сүлдээ барьсан. Би гатур чамтай цуг яваад хүнтэй сайн байна уу гэж мэдлэхээсээ хүртэл айдаг болсон. Хүн хүнийг ингэж хайрладаггүй. Чи үнэхээр болтоод хайртай гэж үү? Би хайртай болох байлгүй дээ. Шавстай. Миний бүгд чи битгий яваач та. Одоо би чадахгүй. Би энэ ч дэвч чадахгүй. Чингээ. Би шийтсэн. Чингээ. Би чиний энэ тэнэг зангийг чи дэвч чадахгүй. Одоо явж яах нь вэ? Бүх юм яаж болтлоо шүү дээ. Би тэрийг уучлаарай. Ну, ладно.
чи намайг уучлах нь үстэй? Уучлана. Энэ хүмүүс тиймэрхүү юм байх штт. Хоёула яхан сухуу да. Түмэрха би ч одоо явъя дөө. Хоёула яхан соёл да. Ахан гойч юм. А, бүсэлгүй олсууд энэ дөө ой. Да. Да. Гитэ, ирхэн шүү. Ястаа өнө. Аа, би ирхэн шүү. Тэрстэй байж шүү. Би тана пилетгий чи залгчжээ. Пилетгий чи залгцсан байна. Бушуулдаа пилетгий чи залгчаад байна штэ. Бушуулдаа гүйлдэ. Гүйлдэ. Аашаа үхгүй. Бэ тийш биш ээ тийш тийш. Тийш штэ тана гэж гүйлдэ. Өтөн дитгдэж байх ч гэж. Ингэж яснаас үсэн дээр өдлөнгөсний дараа манай гэрийнхэн дэнийг өгөөрэ. За тэгээ та ингэж байж болж байгаа юм да? Болно. Ингэж өдлөнгөсний дараа манай гэрийнхэн дэнийг өгөөрэ. За тэгээ та ингэж байж болж байгаа юм уу да? Болно. Ингэж би тэдний аз жаргал нэр төрийг хамгаалах ёстой юм. Зүгээр. Би таныг гомдож байгааг үз. Гомдоогүй. Баяста. Ahí está. Охны орон төрөөрэ. Ну хим нүш. Орноос л болоо та хайр. Хөөе. Тамих байхгүй байх. Байхгүй. А за. Замд яв үү. Wait,
үсэр, үсрээ, одоо үсэр, үсрээ чээ, үсрээ чээ, үсрээ ч би үсэр чээ, үсрээ чээ, үсрээ шатлаа чээ, үсрээ, үсэр, үсэр, чээ, үсрээ чээ, үсрээ чээ, үсэр, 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 чадахгүй, дээ, дорхтой, үсэр, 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 үсрээ чээ, бачи үсрээ чээ, үсрээ чээ, үсрээ, үсэр, заа, ийш, үсэр, сайн байна уу? Би чи яаж вэ? Яах вэ? Төмрөө, гайх хэрэггүй. Энэ хүн чи бид хоёртой дээрээс очоод амьд үлдсэн хүн баггүй юу? Яах вэ? Чи бид хоёрын амийг авсан. А? Тий. Та тэгээ зүгээр үү? Би яах вэ? Зүгээр. Харин чи яаж вэ? Зүгээрээ гайхгүй. Хүмүүс сонооч юу? Чи байгаагүй бол би тэгэл байхгүй. Хүч, за тэгвэл би чамд дахиад нэг юм үзүүлье. За юу? За. За. Та ордоо. Чингээ. Сайн уу? Сайн. Чимэн сайн уу? Сайн. Чиний би сайн уу, Төмөр? Аа. Баярлалаа. Чи намайг уучлаарай. Ямар хоёу вэ? Намайг уг. Чимэн. Хүй. Хүй, Төмөр. Хүй. Төмөр. За. Чи энэ дотор юу байгааг гэж бодож байна? Энэ ах, энэ босс өгч шүү дээ, хараа. Та энэ хараа 400 сая Америк долларын 10% нь чи бид хоёрын хин хараа. Нэрээ юу? Ингээд, ингээд бүгдөө бид бидээ. Бид ямар юм? Ураа! Юу болсон? Би баян болсон. Шоны нүхэн ахан шогцом хатуутай энэ хүндэл хийдэр шоргоолж эдгэр бидтэр чаваар сохор шүшүүхэн дулхан үүрээ багзаагээ
зүүх гэж юу Дошоорвч дэшээд тэгнэ Долоон дордвч дайм сэхнэ Дошоорвч дэшээд тэгнэ Долоон дордвч дайм сэхнэ Хоний шидэндэн жаргалан усаан Хоглоон хатуутай Толгой эргэн сандарч аваад Тостой нүхэн чангож бол Үүдийн үрээ даглаагээ Үүдийн үрээ даглаагээ Зүүх гэж үү Дош орж дэшээ зүтгээ Долгон гордвч найм сэхнээ Дош орж дэшээ зүтгээ Долгон гордвч найм сэхнээ Дошоорвч дэшээ зүтгээ Долоон дордвч найм сэхнээ